жишээлбэл инстаграм руу орё. Би н хідүү амгийн өмнө зөө. Би бүр зөндөө хэлсэн аахгүй. Намайг тарган гэдэггүй маа. Хэрэв намайг тарган гэж дуудах юм бол энэ нийгэм, энэ ингээд эмгтээчүүдийн нийгэмд энэ бол маш хор хөнөөлтэй юм аа гэд хэлээд байхад чинь зөө. Энийг одоо нэг комент харъя л да. Комент устгацсан байж магадгүй зөө. Гэтэ харъя. А тийш дээ. Энэ аахгүй. Ямар амар тарглаа вэ? Sad face. Тэнгүүд ээ. Нэр нь болохоор би угаасаа хөөрнө гэж байгаа байхгүй. Тэгэхээр би чи угаасаа зайл гэж бичсэн байхгүй. Яг зайл майл гэж хэлэх бол зүгээр яг инүүхэнд заяа. За одоо ингээд TikTok орё л доо. TikTok орё. Oh fuck TikTok. Яа TikTok дээр манд бас нэг юм хөө комент заяа. TikTok устгацсан болохоор өнөөдөр алга. За тэгээд асын юмнуудаа танилцуулъя. Голчлон гутал танилцуулах болно. Яад вэ гэхээр би төвс гутлын ирэлт гараад нилээ удлаа. Одоо ингээд 4-5 сар болчлоо. Төвс sneakers. Sneakers. Төвс boots. Гэхдээ энэ хоорондоо авсан гутлнуудаа та бүхэндээ хуваалцъя. Энийг би өвөл авсан байхгүй юу? This is the shoes. Би нэг lady shoes гэж нэрлэдэг аа. Яагаад вэ гэхээр би яг энийг өмсөө явж байхад би яг lady болсон юм шиг санагддаг байгаа. Энийг хараа. Энийг хараа. Хараа. Энэ зөв made in Italy. Би нэг 8800-аар авсан. Одоо энийг уншиж чадахгүй л дээ. Ferragamo, Ferragamo, Ferragamo гэдэг зөө. Энийг үүштэй гадуур ганц л удаа өмсөж явж үзсэн. Яа гэхээр юутай хослуулж өмсөх вэ гэдэг нь амар хэцүү зөө. Амар хэцүү. Ийм ингэж яригддаг. Урт юм өмс одоо ингэж юу бүтээ ингэж өмсчлөө гэдгээр штэ. Шага амар бүдүү харагддаг. Шага амар бүдүү харагддаг. Хараа. Хараа. Тэнийг харагдчихав штэ. Ингэ айгүй тэнийг харагддаг зөө. Тийм болохоор би энийг авснасаа хойш ингээд 4 сар боллоо. Үнэхээр ингээд юутай өмсөхөө мэдэхгүй яваад байгаа байхгүй юу? Би зөндөө үдсэн зав. Гэхдээ хариулт нь бол баг олсон. Хариулт нь юу байсан бэ гэхээр богино юбг болон оймс байсан. Ингээд тэгэхээр айгүй тийм шага бүдүүн балиар харагдчихав үстэ. Энд дэр гоё торон оймс ч юм уу тий. Өгөөд өгөх юм бол ондоо болсон зав. Watch this. Хариулт нь бол миний дотор энэ байсан. Яаж вэ гэхээр штэ энэ нөгөө нэг уртал дээр нэг юу байхгүй. Яг ингээд шууд арс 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 гэж үргэлжилсэн. Яг энэ хэсэгт юу ч байхгүй, ямар ч хар оруулга эдэр байхгүй болохоор айгүй тэнэг харагддаг хараа. Ой, миний биед ямар ч булчин байдаггүй байхгүй юу? Гэхдээ ганцхан булчинтай энэ нь ингээд миний юуны Ойны булчин зав бүр ингээ дугуун сар аваад ингээ амар болгойцсан. Амар гоё ялгардаг та нар энэ минь харалта. Ганц бахархдаг юм зав биеэрээ. Тэгэд болон бусад хэсгүүд. Тэгээд би энийг өмсөхийн тулд амар юу авсан баггүй юу? Хүн энэ гуталны уцрыг олохын тулд зав юу? Би зөндөө их ийм тэрхгүй авсан шилэн тэрхгүй өмсөх хэстэй юм болоо тэгжээж гой харагдах юм болоо гэ. Энэ нэг юм нэг цэнхэр өнгөтэй бин дээр өмсөх юм бол нилийн тэгж цагаатар ингэж харагддаг шилэн тэрхгүй. Энэ болохоор Calvin Klein их зөө. Амар дандаа брендийн юунууд авсан зөө амар сонио. За энэ болохоор ийм цагаан зөө. Энэ бас аягүй тийм классик. Классик зөө. Ингэж харагддаг. Тэгээд энэ болохоор биш үү? Yves Saint Laurent. Why I said Yves Saint Laurent. Okay, I don't know how to pronounce it, but за тэгээ энэ болохоор яаж тийм нүг нь яг энэ дээрээ гацдаг, энэ дээрээ гацдаг юу заяа. Одоо юу ч юм бэ. Тэгээ энэ болохоор яаж тийм энэ чи хана хайлаа. Селин байл уу? Тэгээ нэг иймэрхүү нэг тийм брендинг тэрконуудын нэг онцлог нь гэх юм биш болж штэ. Уртал хайл нь мидэгддэм байлээ. Би ерөөсөө өмнө нөгөө нэг үнтэй тэрко авч үзэж байгааг болохоор хара үсхий болон үсхий нь байгаа сте. Тэгэхэр чи нөгөө баруу ингээд дээр доотл нь ингээд мидэгддэг. Жирийн хямдхан юмнууд дээр чинь тийм юм байдаггүй штэ. Энийг хараа мидэгддэг ара үсхийтэй.
Ийм байд юм бэлээ шүү. Доктор Мартинсага. За тэгээд яа. Томдуулсан бэлээ зөө. Томдуулсан бэлээ. Хараа. Ийм готлохгүй юу? Тэгэд энэ бол нэг өдөр гадуур гадуураад өмсөж явсан нэг өдөр. Энэ зөө амар өндөр болгодог зөө. Бүр ингээл гэл ингээл бүх химиг ингээл дээрэс нь хараад хүн амт хэр ингээл үнсгэр бол томгож үнсч үнсэл заа юу. Тэгээ нэг таалагдаагүй юм гэх юм бол энэ бол алиалагч ан готл зөө. Энэ бол алиалагч ан готл. Энэ яг нэг урдаа тогортой алиалагч ан готл зөө. Тэгээ доктор Мартинс л угаасаа айгүй хүнд өгдөг. Тэгээ 100% юу гэдэг лээ. А арьсан. Тэгээ энэ готлуудыг мэдээж 100 бол өмснө гэж байхгүй мэдээж. Хитрхи халуун байх болно. Би тэгээд баянгийн ингээ нэг байдаг л нэг тийм Мартинсас бас жоох ингээд уудаад авсан бохгүй юу энийгээ. Гэхдээ I don't know. Би нэг бол зарах гад интернет дээр зар тавьсан байгаа. Зарагдал тэр үс зарагдахгүй бол тэр үс тийм биз дээ гэж бодоод. Айгүй нараа ийм гутал заяа. Мама хүүхэн л юм. Тэ надад жоохон том харагдаад байгаа байхгүй юу? Ингээ амар тийм том гутал өмсчих юм шиг. Энэ стик миний нүдний шилтэ амар гой цогцож байна те. Би бүр энийг бүр хараад ахын ингээд. За, энэ бол миний сүүлийн 2 жил өдөр шөнөгүй 100 өвөлгөө өмссөн кед энэ Пумагийн. Би энэ гутлыг бол төс гэж хэлэн заяа. Миний үед яагаад гэхээр энэ маань болохоор карго пантснуудаа маш гоё цогцддаг, маш гоё цогцддаг. Би карго пантсны доороос яг нэг тийм зузаан ултаа кит, памхар кит гарч ирэхийг ер нь бол ч харахыг хүсдэггүй байхгүй. Тийм болохоор энэ бол миний төгс бүзүүлсэн. Гэхдээ яагаад ч юм бэ? Би нөгөө нэг ингэ өмсөхдөө ерөөсөө ингэ энийг тайлдаггүй, тэгсээр ингэ чигсээр байгаад ингэ хойдол мойдол нь барыг ингэ 1 2 3 давхар ингээд халтгарсан байгаа байхгүй юу? Ингээд хөөс мөөс нь ингээд гараад ирсэн зоо юм. Тэг ингээд энийн өмсөд нэг тийм нэг үйлдвэрийн ажил хийж үздэг юм билүүгээд үйлдвэрийн ажил очсон байхгүй юу? Тэгтсэн чинь баг гутлыг маань харснаа ингээд дараа ихтэй над гутлаа сольж ирээрэй гис мигээд за ингээд миний гутлыг хитрхи заваа мэн гэж байгаа байхгүй юу? Fuck you. Энийн орлуулах хүүзийг ингээд 4-5 сар хайж байгаа байхгүй юу? Бүр ингээд хайж байгаа байхгүй юу? Бүр ингэ байнгын заяо. Тэгээд олсон. Олсон. Энэ гутлыг авах гэж айгүй олон тийм сар жилийн судалгаа явагдсан заяо. Миний тархин дотор. Жишээлбэл нэг нь юу вэ гэхээр би ингээ ажил дээрээ байхдаа өөр өөртөө тоглоом тоглодог заяо. Тэр нь болохоор гутлыг нь таа гэдэг тоглоом заа. Хүний ингээ үс болон ингээд хувцсыг харангуудаа за энэ хүн ямар гутал өмссөн байх нү гэдгийг ингээ дотроо ингээ төсөөлж яддаг. Тэг ингээд лангу байгаа штэ. Лангу байгаа юм чи гутлаа харагдахгүй ингээд дээшээгээ ингээд үлмигөө өрөхгүй л бол. Тэг ингээд яг гутлыг харангууд те вау. Нэрэл төс гутал. Мөн ингээд миний төсөөлөж давсан гоё өөртөө тохирсон гутал. Стилэн дээр тохирсон гутлыг өмсч гэдэг ч юм уу те. Скол ингээд скол ингээд what the fuck. Гимэр ч юм уу те. Мэдээж яг тухайн хүний хувцсыг бол хинч шүүхгүй. Магадгүй над шиг яг ингэж хамаатай өөрийнхөө хувцсыг бас судалж байгаа хүнээс бусдын зөө. Тэг ингээ хичээл дээр байхад гэсэн сургууль дээр байхад би дандаа гутлыг хардаг зөө. Зүн юу юмсвэл хүн хамгийн гоё харагддیں۔ Зүн ингээд одоо огт гутландаа анхаардаггүй хүн байна. Эсвэл стилэндээ үнэхээр ингээ дедикейт хийдэг хүн байна зөө. Огт гутландаа анхаардаггүй хүн гэвэл окей болж ийн би ч гэсэн тэрний нэг нөгөө нэг эсрэг төйл нь болохоор бүр амар тий. Одоо ингээ бүр амар зузаан амар хүнд гутлуудыг ингээ 100 стилнээсээ болж өмсдөг юм уу тий. Яг тэд нар бол ингээ тэр бол ихтэй ингээ миний стил байгаагүй байхгүй. Тэгэхээр яг стиллэг болон тухайн нөхцөл байдлаа хин хамгийн зөгцсөн хувцас өмссөн бэ. Тэр нь ингээ миний ингээ сэтгэл дотор ингээ вау ямар гоё юм бэ гэж одоо ингээ гарч ирсэн байхгүй. Тэгээ тэрний ингээд жишээнүүд гэх юм бол кини сандалууд амар гоё харагдчихсэн хүмүүс дээр. Тэгээд гоё өнгөний цогцлоо заяа. Гоё өнгөний цогцлоо. Тэгээд
өнгөрсөн гутал тэгсэн ирнэ. Яг ингэ өөрхөө стилийг аваад явцсан. Яг тэр хоёрын ингэ сайхан нэг тийм уялдаа болон аялгуу чоо хийсэн яг тэр юм л ингэ амар гоё төгс байгаа хгүй бүр төгс төгс заяа. Дээ миний олсон төгс гутал маань. Зууны зузаан биш. Би тэ өөр амар намхан болохоор ер хэд бол зузаан бол та бүгд авъя гэж би бодсон хгүй юу? Ер нь л тий яг энэ дээр ингэ имзэглэж явдаг болохоо. Гэтэ ингэ бас харлаа, зөндөө олон хүмүүсийг харлаа, намхан хүмүүс зузаан уултай кейт өмссөн байлаа гэж бодъё л доо. Өндөр ус гэдэг гутал эдэр биш үү? Мартинс эдэр биш, пүүз. Өндөр уултай зузаан уултай гутал өмсчихээ ил гэж харнуу гэхээс биш. Яг ингэ тухайн дээр өөрөө комплексийг бол нуудаггүй юм байлээ. Тэгэхээр би зүгээр л яг өндөр харагдны эдэр гэдэг юм аа шууд мартаад зүгээр л яг энийг авах шийдсэн. Энэ нь штэ. Гадуур нэг ч өмсөв заа. Пума. Би ягаад чинь би ахад Пума дээр хүрээд ирсэн. Би зөндөө олон брендийг үзсэн шүү. Үзсэн, үзээгүй шүү, үзсэн заа ёо. Энэ өнгийг хараа. Гайхалтай. Энэ өнгөн дээр, энэ пүүзэн дээр утаамс өмсөд юупг юм уу эсвэл шорт өмсөж явж ингээд төсөөлдөө. Энэ пүүзэн дээр амар гоё нэг тийм цэргийн ногоон өнгийн карго пантс өмсөд зөвхөн хоншорыг гаргаа явж ингээд төсөөлдөө. Энэ эсэн төгс хийснийг гэхээр төгс пүүз бол миний доктор энэ эсэн. Энэ хит эсэн бэ? Ман 2 сем байсан. Ман 2 сем байсан юм байна. Тэгээд яа, амар үнэтэй бол байгаагүй аа үстэ. Яг ингээд бас төгс гутал авны дээр гэхээр чи амар үнэтэй гэдэг ч юм уу те. Мангар том брендийн гутал хүн дээрээ байдаггүй байхгүй. Яг өөрхөө стил чамд юу таалагдчих вэ? Тэгэл чи юу эрхэмлэж чинь яг номер 1 priority чи юу юм? Тэгээ мэдчих хэвээр. Йоо. Shit, this is so cool. Тэгээд энэ яг нэг энэ нэг юм нэг бүрэн хий юм байгаа байхгүй юу? Энд Nike юу Puma-гийн. Хүүх ямар балер саргалцсан юм бэ? Пүүх гэж аа комментудаас бол үнэхээр залхаж байна. Тэгээд октодод тэгж өсөсөн октодынхаа хайжууд оо Яанаста турахгүй л бол Яанаста турахгүй л бол турах юмсан гэж одоо ярьж өсөсөн ээжүүд болон нөгөө нэг тархан байж байгаа найз залуудаа хаягдал туранха болж ирээл өшөөг аваад идэг кино та бол нэг ч гэсэн би бол хизээч